За өнөөдөр энэ тусгай хамгаалтанд авах маш чухал асуудлууд яриад байна л да. Энэ одоо ноён уулыг тусгай хамгаалтанд авч байгаа бол үнэхээр цаг үе явсан маш чухал арга хэмжээ. Үнэхээр гайхамшигтай. Монголын одоо бүхэлд нь олон одоо үеийн түүх бол энд байгаа. Тэгээ яг ер нь бол энэ байгаль орчны асуудал ингээд яхаар энэ уул уурхайн асуудал бол яг дагалдаж гарч ирж байгаа. Манай эдийн засагт энэ уул уурхайн үзүүлж байгаа нөлөө одоо хэмжээ бол хөндөр байгаа л да. Гэтэ бас нэг нааштай үзүүлэлт бол юу гэхээр Монгол улсын эдийн засагт энэ уул уурхайн эзлэх хөв хэмжээ бол одоо буурч байгаа. Тэгээ цаашдаа бол одоо энэ эдийн засагт одоо уул уурхайн өсөлтийг өсөлт эдийн засгийн хэмжээ төр өсөлтийн их өсвөрийг эдийн засгийн бусад салбар руу одоо бий болох ийм загвар ийм сорилт одоо бидний өмнө толуурч байгаа юм л да. Тэгэхээр энийг одоо бид үзэх ёстой. Сая одоо Сумын газар сайдын хэлснээр бол нэг үе бол одоо бие мэдхийн 7000 орчим лиценз ашиглах юм бол хайгуулын лиценз байсан. Одоо өнөөдөр бол 2500 орчим болж байгаа юм байна л да. Тэгээд энэ бол одоо бас баг 3 дахин буурсан байна. Газар нутгийн 4.7% одоо хамарч байгаа юм байна. Тэгэхдээ энэ дотор бол юу гэхээр байгаль орчинд одоо үнэхээр халтаа юм лицензууд их олон байгаа. Сая манай гишүүд ярьж. Энийг бол одоо бүгдийг цэгсэлж янзлах шаардлагатай гэж ингэж үзэж байгаа юм аа. Монгол улс их хэмжээний баялаг одоо гадагшаа экспорт түүхийгээр нь гаргадаг. За гаргаж байгаа тэр их хэмжээний баялаг маань Монгол улсын хөгжил буцаад нэмэр болж яах гэхээр байдаг. Нэг хүний амьдрал, нэг хэсэг хүний амьдрал, нэг айлын амьдрал одоо ингээд дэжтэй. Одоо Монгол улсын өрсөлдөх чадварын үзүүлэлт дэлхийн 140 орноос 104-д байна шүү дээ. Тэгэхээр энийг юу гэж эренбилж яах гэхээр хөгжлийн анхны шатандаа байгаа борон гэж тодорхойлсон. Одоо ерөнхийдөө байгалийн маягийн өгөөж Монгол улсын одоо эрх ашиг, Монгол улсын хөгжил, Монголын ард түмний амьдралд бол одоо тодорхой нөлөө, сайн нөлөө болоод үзүүлэхгүй байгаа юм. Тэгээ энэ байгаль орчин тоолботой маш их олон одоо хөтөлбөрүүд одоо батлагдсан байдаг. За миний мэдхээр одоо тэр ногоон гэрэм гээд одоо 2005 онд одоо хэрэгжилт нь ямар байдаг юм. Монголын нэг хэсгийг л одоо ногоор уулчхал юм болсон. Төлөвлөгөө хийдэг, хөтөлбөр баталдаг, тэргээ одоо ажил болгодог. За усны одоо үндэсний хөтөлбөр гээд 2010 онд одоо баталж байсан. За тэрний хувь заяа юу болж байна? За тэгээ тэр сүлжилттэй тэмцэх хөтөлбөр гээд одоо бас 2010 онд батлсан. Ойн тухай хуулиа 2012 онд одоо батлсан. Энэ ойг бол нөхрөл байдлаар одоо хамгаалж хүмүүстээ эзэмшүүлнэ гэсэн. Одоо ингээд энийг бол манай одоо зарим дарга нар одоо энийг эсэргүүцдэг, газар олгодог, санал шанаа санаачлахын дэмждэг ийм байдал бол харагдаад байна. Энэ газар нутгийн тусгай хамгаалтанд авч хамгаалснаар бол энэ ажлын байр бий болд юм. Монгол улс өнөөдөр ажилгүйчлийн төвсөн 28.4%. Тэгэхдээ бидний одоо урд хөрш одоо 1.3 тэрүм хүнтэй одоо энэ улсад бол ядуурлын төвшин 3% байна шүү дээ. Яаж ингэж ядуурлын одоо хэмжээгээ басгаж яаж гэвэл энэний нэг хэсэг нь байгаль хамгаалагч чиглэл маш олон хүнийг ажилуулсан байна. Байгаль ийм туршлага бол байгаа. За манайд бол одоо энэ өвөл одоо намар өвлийн энэ тул одоо дур тунцны хэмжээ нэмэгдээд хавар зуных нь одоо ингээд ихсэж байгаа. Энэ бол юутай холбоотой вэ? Бид байгальтайгаа буруу харьцсны ийм одоо гор арч байгаа юм аа. Асуулт байна. За энэ бол тогтвортой хөгжилд бол тогтвортой хөгжил 2030-т бол юу гэхээр экологийн байдлыг хадгалж ногоон эдийн засгийн үзүүлэлтээр эхний 70 улсын нэг болно гэсэн. За Зарим Бацаад асуултанд нь хариулъя. За байгаль орчны хамгаалах уламжлалт арга бол тусгай хамгаалалттай газар нутгийнхээ тоо болон хэмжээг нэмэгдүүлэхтэй. Эннийхээ дагуу бид нар одоо энэ олон судалгаа хийгээд мэрэгжлийн байгууллагуудаар дүгнэлт гаргаад шат чатанд нь одоо статусын нэмэгдүүлж ангилал ахиулаад явж байгаа гэдэг хэл. За байгаль орчны чиглэлээр олон хөтөлбөр батлагдсан, олон бодлогын бичгээр батлагдсан. Тэгэл үе үед төсөв мөн хүндрэлтэй ийм нөхцөл байдал байна. Тэгэхээр байгаль төсөвдөө багтаа гэдэг тэгэл одоо урд урмаагаараа хойд урмаа нөхөл явдаг. Тэгтэл одоо аудитын газар зардлыг зөрүүлт тусаар хийсэн байна, томилт итерсэн байна, бензин шатхны зардал итерсэн байна гэж акт тавигдал байна. Гэхдээ бид өөрчлөлт хийж байгаа. Орчин үеийн техник хэрэгслийг бага байгаа төвшөндөө одоо ашиглаад үйл ажиллагаагаа одоо
хүрээгээ нэмэгдүүлж энэ үйл ажиллагаандаа дэвшил авчирч байгаа. Гэхдээ би төсвөө тодорхой байгаль орчиндөө тусгаалал баталдаг болчмаар байгаа юм л та. Төсөв батлахгүйгээр олон ажил хийл гэдэг юм руу орсон юм. Тийм учраас байгаль орчин ажил жуулчлалын яам дээр 37 хөтөлбөр хэрэгжиж явдаг. Энэ 17 нь тухайн үедээ шат шатандаа санхүүжилтийн тавиагүй төсвийн хаанаас шийдэх нь тодорхойгүй ерөнхий зүйл заалттай төсөл батлагдаа зарих нь хугацаа дууссан, зарим нь бид шинчлээд ингээд өөрчлөөд явж байгаа гэдгийг бас танд хэл. За танд хэлж байгаа үнэн. Батлагдсан байгаль орчны жигдлийг бодлогууд шат шатны засаг дарга дээр очиод унчаад байгаа. Шат шатны засаг дарга хийх ёстой үүргээ хийдгүү. Тэрийгэ хийхгүй болохоор ард иргэд нь асуудал дэвшүүлэхээр байгаль орчин ажил жуулчлалын яам засгийн газар их хурлын гишүүд рүү чиглүүлдэг юм. Алдаа дутагдал байгаа. Тийм учраас одоо сая хэллээ та тэр ойн сон бүхий газртай холбоотой асуудал нь нийтлэг байдлаар тухайн шатны засаг даргын одоо эрх үүрэг хариуцлагад байгаа заалтанд үүргээ биелүүлээгүй асуудлыг одоо байгаль орчин ажил жуулчлалын яам ажлын хэсэг гаргаж газар дээр нь ажиллаж дүгнэлт шаардлагыг шат шатны удирдлагууд хариуцсан албан тушаалтай албан хаагчд нь хөргүүлж байгаа. Бид өөрчлөгдөж байгаа. Бид олон улсын одоо байгаль хамгаалалт чиглэлийн сайн туршлагаараа бид бас таны хэлээд байгаа тэр дээгүүрдүүд хөвшөндөө бид хүрч байна, ажиллаж байна, олон өөрчлөлтийг авчирч байна. Энэ 2016-20 оны улсын хурлын маань одоо хийж чадсан нэг асуудал байгаль орчны эсрэг олон буруу зүйлийг засаж залруулж байгаа. Мөн байгаль орчныг хамгаалахад санхүүгийн тогтвортой байлгах, хуулийн тодорхой зүйл заалтуудын оруулсан хуулийг баталснаар байгаль хамгаалалт чиглэлд ахиц дэвшил ирэх жилүүдэд гарнаа. Өнгөрсөн одоо жил гаруйгийн хугацаанд бид ямар өөрчлөлтийг авчирч чадж ийн гэхээр бидэнд боломж байна. Өнгөрсөн 19 оны 5 сарын 2-нд батлагдсан ашигт малтмуудын тухай хуульд оруулсан 56-гийн 1-5-аар бид нар олон хариуцлагагүй уул уурхаатай бид хариуцлага тооцож чадлаа. Тэрний үр дүнд аж ахуйн нэгжүүд маань байгаль орчны нөхөн сэргээх шин дэвшилтэт техник технологиг Монголд нэвтрүүлэх чиглэлээр бас ахис дэвшил гаргаж чадж байгаад бас талархах хэрэгтэй. Тийм учраас энэ олон хуулийн санхүүгийн механизм тодорхой болсон зүйл заалт нь илүү ахис дэвшил авчирч чаднаа гэдгийг хэлээ. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилтэнд шат шатны засаг дарга нар бас хариуцлагатай ажиллах хэрэгтэй. За мөн өмнө нь гарч ирсэн уламжлалаараа шүүхтэр маргаан гарч байгаа. Байгаль орчны эсрэг гэмт хэргүүд дээр ач холбогдол бага өгдөг байсан. Энэ өөрчлөгдөж байна. Монгол Улсын Засгийн Газар экологийн цагдаа гэж байгаль орчны эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх тэмцлээ 170 цагдаагийн албан хаагчид бий бүрэлдэхүүнээр өргөжүүллээ. Энэний үр дүнд байгаль орчны эсрэг гэмт хэрэг үүлдэгдэг газрууд дээр хяналт шалгалтууд нэмэгдэж байна. Хэрэг үүсгэгдээд явж байгаа ийм олон ахс дэвшлүүд байгаа гэдгийг хэлдэг. Мөн нутгийн өөрөө удирдахсны байгууллагыг сонгогддог сум дүүрэг аймгийн хурлын төлөөлөгч нар байгалийн нөөц ашигт малтмал ашигласнаас олох орлогын тэр тод. За Батмар гүшээ 1 минут одруулах юм байна. За. Ер нь энэ статистик тоог харахаар үнэхээр харамсалтай үзүүлэлтүүд гараад байгаа юм. Монголын газар нутгийн 70% нь одоо сүлжсэн. Бэлчээрийн 70% нь талхалагдсан. Олон мянган горь ширгсэн. Экосистем маш их хохирлууж ирсэн байна. Монголын байгаль одоо очруулсан энэ хохирол бол зөвхөн Монголын хохирол ш. Дэлхийн экосистемд очруулж байгаа одоо том гэмт хэрэг гэж ингэж үзэхээр ийм үзүүлэлтүүд бол байгаад байгаа юм л да. Тэгээд тогтвортой хөгжил 2030 гэж одоо их сайн зорилт нэгдсэн үндэсний байгууллагын одоо загвараар урайлгад гээд нийцүүлж гээд сэтгэлгээгээ шинжлэх гэсэн. Энийг бид нэг харамсалтай нэг сайхан зорилтууд тавьсан болчоо хэрэгжүүл чадахгүй л байгаад байгаа юм л да. Тухайлбал энд одоо 2016-аас 2030 онд экосистемийн тэнцвэрт байдал гэсэн зорилтыг 2020 онд тусгай хамгаалалттай газар нутгийн 25% хүргэн ойгоор үргэлжсэн талбайг 8.5 болгоод 2030 онд тусгай хамгаалалттай газрын 30 бол. За, одоо их эзэн Чингис хааны танхимас